Эрхэм үзэгчтэй та бүхэндээ өдрийн мэндийг өргөн барья. За өнөөдөр бүгд найрамдах энтхэг улсын Балдан Барайгийн Гомон хийдэд сурч байгаа Монгол лам хуургууд залуучууд маань энэ хаврын тэргуун сарын шинийн 15-ны Бурхан Багшийн их дүүцэн өдөр тохиолдуулаад нийт Монголын сүтэн олон элэг нэг тахан дүүстэй зориулаад Дэдийн номын айлдвар айлдах одоо ийм үйл ажиллагаа эхлэх гэж байна. Ингээд энэхүү одоо үйл ажиллагаа эхэлнү хэмээн одоо Гомон хийдэд зод зэндааны хуург шин нотыг одоо тайлбар хийнэ үү гэж үрж байна. За сайн байцгаана уу? Та бүхэнд хорийн ихэнх сарын шиний 12-ны бэлгцээ өдрийн мэндийг хүргье. За тэгээд өмнөд энэ гомон дацсан. Болдон барь өмнө хэд гомон дацсан гээ. Монгол мэтсэнд манай Монгол лам ойднууд одоогийн байдлаар 150 гаруй лам байна. За ингэ эрдэм номонд шамд суугаа. За тэгээд манай Монгол мэтсэнгийн удирдлагууд Ахмад лам нарын зүгээс бид нарыг өнөөдөр энэ уншлаг энэ лайвд оролцоо гэж одоо хэлсэн дагуу бид нар өнөөдрийн уншлагыг уншнаа. Тэгээд манай мэтсэнгаас бол ер нь бол үн эртний төвхтэй. За тэгээд сүүлээр одоо Монгол оюутнууд одоо дээдс багш нарын ачаар энэ тэг оронд ном үзэх боломж гараад ингээд энэ гомн татсан дэрд сууснаар одоо 30 гаруй жил ингээд өнгөрч байгаа. Энэ хугацаанд бол олон сайхан эрдэмтэн багш нар за тэгээл гівш гавж ларам доорм олон сайхан ламдар төрөн гарсан. Одоо өөр өөрсдийнхөө нутаг орн олон газар шажи амтны төсөйг ингээд үлдээ байж байгаа. За тэгээд энд байгаа ламдар Ахмад ламдар маань болохоор зиндаага одоо 16 жилийн сургалтаа дүүргээд цаашдаа одоо 6 жилийн гэлүгийн их шалгалтанд явж байгаа учраас тэдгээр тэр лам нарын одоо хичээл сургалт нь одоо энэ цаг дээр давхцсан учраас энэ уншлаханд оролцож чадаагүй. Усад лам нарын маань хувьд одоо манай хийдийн сургалт ном одоо хивэн журмаар явагдаж байгаа учраас хичээл ном бас давхцсан юм шалтгаан даа. Тиймээс бидний одоо энэ лайв хийж байгаа цаг хичээл номын цаг одоо чөлөөтэй таарч учраас бид нар энэ суралцж байгаа бүх лам оюутан лам хургуудыг төлөөж ин уншлаханд уншлагыг уншиж одоо энэ лайвд оролцож байна. За тэгээд энэ дашрамд Монголд одоо бүр одоо суурьсан бөгөөд төр хугацаагаар очсон манай мэтсэнгийн олон лам нар байгаа. Тэгээд та бүхэнд мэтсэнгийнхаа энд байгаа одоо лам хургуудын өмнөс сар шинийн мэндийг хүргье. За тэгээд өнөөдөр уншлаханд гурван гүрэм за тэгээд жанлуу цонцл нарадтын дэдэг харилгач их гэдэг тийм өндөр гэрний зөвсөн судар. За тэгээд сан сэржим уншнаа гэдгсэн байна. За тэгээд энэ лайв үзэж байгаа усуд за тэгээд бид нэр одоо энд уншиж байгаа лам нар бүгдээрээ зөв сэтгэлийг үүсгээд ингээд одоо энэ цаг хугацааг одоо үр бүтээлтэй өнгөрөх юм бол үр дүн илүү гарах ийм учиртай. Тийм учраас одоо Бурхан Багш бол одоо их ус хамаг амтны төсөний тулд өөрийн сургаал нам өөрийн одоо туршлагыг бол сургаал нам номлон болгон одоо ингэж альцсан. Тэгэхээр энэ сургаал нам бол их ус хамаг амтны төлөө ийм сургаал нам. Тэгэхээр энэ сургаал намд хандаж хэн итгэж сүжиглж за уншиж залбирна. За тэр бүхэнд бол одоо тэр сургаал намын тус ач тус нь бол одоо хөрхэн дамжгүй гэж за Бурхан Багш өөр яман гинээс бол альцсан. Одоо Мадрингийн сургаалд байгаа Бурханы сургаалыг үсгэн боолгож бичих. Тэгээд Бурханы сургаалыг сонсох, бусдад одоо номын өглөг болгох, за түүнийг дахиж шүтэх, амны уншлаг унших, за тэгээд утгыг санаж бодох, тэгээд өөрийн амьдралдаа тэр сургаалыг хэрэгжүүлж дадал хэмжил болгох. За энэ тэргүүтэ 10 үйлийг бол одоо номын явдал 10 явдлаа гэж. За тэгээд эдгээр үйлийг хийх юм бол буян бол одоо цаглашгүй хураана гэж одоо Мадригийн сургаалд альцсан байгаа. Тийм учраас бид нэр өнөөдөр энд Бурхан Багши одоо яг өөрийн аман гэгэнээс альцсан. За билгийн зүрхэн тэргүүтээ одоо за тэгээд бид нэр цагаан шүхрт гэдэг тийм энэ олон номнууд уншина. Тэгэхээр бид одоо Бурхан Багшийн номыг хамаг амтны төлөө зориулж бодож альцсан шиг бид ч гэсэн өнөөдөр их осо хамаг амтны төсөний тулд гэж бодож сэтгэж за энэ номоо уншиж энэ номоо сонсож за ингэж хамтдаа боيو хурацгаая.
За тэгээд гол нь бол нь одоо манай Монгол мэтцэнгийн зүгээс бодлого багтаашнтай хамтраад одоо энэ хүндрэлтэнд одоо энэ үсээд байгаа энэ аюулт тахал өвчин эдний энэ зовлонгоос одоо түргэн гитлэх. За өнөөдөр энэ өвчин тусцсан байгаа улсууд түргэн илашрах. За бусад улсууд нь одоо энэ өвчин тусахгүй байх. За тэгээд ер нь хүндрэлтэн. За эрүүлэх аз жаргалтай амар амгалан байхын тухайд за ингэж бодож өнөөдөр энэ хурлыг болж байна. За тэгээд өөрсдөө дур бүрний их болсон хамаагийн төсөөлөлд тулд гэж бодоод за тэгээд онцлоод одоо өөрийн орон нутгийн усууд за ахトゥ хамаатансаа одоо аав яж хэмбэ тэр бүгдийгээ бас онцлоод ингэ бодож болно. Амарч исэн их болсон хамаг амтан амгалан жаргалтай байхыг бодож за ийм сэтгэлийнхээс хамтдаа ингэ өнөөдөр нам амж цаая. За Thank you.
Thank you.
Thank you.
За сүлжээний асуудал гараад бас жоохон тасраад байх шиг байна. Болоо. Бано. Бано. Утсан дээрээ дууга хаагаагүй захын дээр шууд дээр дуу нь орж ирэхгүй байх шиг байна. Утсан дээр чи нэг мик нээлттэй байгааз. Мик гэт нэг бичиг байгаа да. Тэ мүүт гэсэн бичгэн дээр дардсан байна уу юу? Мүүт гэсэн бичиг нь улаан болж чуу хар байна уу? Мүүт стоп кам кам мик гэсэн юм уу даа? Чи өөр утсан дээр үздээ Будда Production руу ороод миний энд дуун сонсогдохгүй байх. Дуугүй яваад байх шиг байх. Өөр утсаар шалгаад үз.
За тэгээд дахиад буцаад орч. Эхлээд орсон шигээ. За одоо тоо ороод ирсэн.
Lord,
Thank you.
Хүмүүзэгчтэй өнөөдөр энэхүү аврын тэргүүн сарын шинийн 12-ны бэлэг цайхан өдөр өмнө дүнтгийн Балтанбар айвын гомн хийдэд сурч Монгол лам хуурудын маань төлөөлөл Монголын өсөлтөн олон элегнэх дахан дүүстэн зориулаад дээдийн номын айлдвар айлдаж ариун номын өглөг хөвтөлөө. Ингээд нийт энэ хуралд оролцсон болоод тэнд сурч буй Монгол лам хуургуу та бүхнийхээ ариун номын уулсан шинийн сар мэт дэгжин дээсэлж явахын үлдэлтэй ирэлийг өргөн бариад үзэгч олныхоо өмнөөс баярлал талруулснаа илэрхийлье. Ингээд энэ удаагийн одоо номын ном айлдвар одоо энэ хүрээд өндөрлөж байна. За үдээс хойш 16 цаг 30 минутанд мөн одоо өмнө дүнтгийн Сиражи хийдэд сурч байгаа лам хуургуудын төлөөлөл, халах тамцагдарж байгаа Бэргэри ламын лаврангийн лам хуургууд, одоо бусад лам хуургуудын төлөөлөл сүтэн олон таахын дэмэн дээдийн номын айлдвар өргөнэ. Ингээд тэр хүртэл баяртай.